Тэр дундаа алтан тайз дэлгэцний дүрэвлдэж мөнхөлж чаддгэн жүжигчэд. Хэн бүхний зүрх сэтгэлд хоногшин үлдсэн 100-100 аавын дүрийг амьдруулж мөнх наслуулж чадсанараа өнөөдөр бид мартагдхааргүй амьдарсаар байгаа мартахын аргагүй нэгэн авьяасны талаар Яасан байх уу хэ? Я харлаа. Хайрын тэрэг. Хайрын тэрэг. Гэх уу хэ? Ахан дутаж янзлаа. Э? Энэ ямар чиний амбар юм уу? Жил жилээр дундарсан жирмийн цагаан нуур, жил жилээр тодорсон алаг морины лувсан. Өдгөөгөөс 105 жилийн өмнө одоогийн Төв аймгийн Баянцогт суманд төржээ. Хүний хувь тавилан гэдэг тайлбарлахын аргагүй сонин зүйл. 17 настай даан май нэгэн хэмээ хамтралд орсноор их ажлын гараагаа хэлсэн түүхтэй. Цэрэгт явж, баг дараг хүртлээ дэвшин, цэргийн үйлдвэрт ноормчин, агарын зэвсэгт хүчний нисгэгч, халах голын дайнд сөнөөг жонгоцоор байлдаж явсан Ахмад дайчин. Хийж үзээгүй ажилцөөнч урлагтай холбогдсон нь хожууч гэсэн үнэхээр л жүжигчин болох тавилан заяажээ. Хүн өөрөө очдөг юм шиг. Жижиг дүрийн том эзэн. Дүрд хойрхын гайхамшиг тэрээр энэ чиглийн сургуульд үргээгүйч байглаас даяасан төрмөл авьяастай нэгэн. Тайц дэлгэцийн 200 гаруй дүрээс өнөөдөрч үлгэр дуурайл болсоор байгаа олон арван дүрбий. Өглөө киноны зураач Марзан Шарав гэхээр өөрөө ирэхгүй нүдний харагдана. Лусангаа тоглосон дүрүүд бол өгүүлэмжийн хувьд маш их тийм энгийн хэрний тийм уран. Тэр тэгээд оногдсон дүрийнхэн тэр дүр тоглож байгаа хүнийхэн хувь шин чанар сэтгэлийн өнг аясыг бол их айхтар олж тэрийг зохицуулж тэрэндээ шингээж өөрийн тэр дүрдийн эвдэж гаргаж ирсэн юм. Яма гэж ингэж бодож явдаг. Жижиг ч том ч дүрийг маш нарийн хийдэг хүн. Жаахан алиадуу маягтай, хошин замтай. Агуу их энгийн мөртлөө их авьяастай. Ялангуяа залуучуудтай бол үзэд таранда тоглож нарийг нь хөгж оож бадраан. Тэгтээ дандаа тийм тоглоом шиг олон биш. Тэр сайхан харьцааныхаа дундл залуу хүнд хэлэх ёстой үгэ хэлж заах ёстой юм зааж явдаг жинхэнэ монгол эр хүн. Тэгээд тэр залуучуудаагаа болохоор их өөдөн датаж авах гэдэг сахилах дэг журам суралцуулах гэдэг жим тосргой лувсангой нэмсрэнгой дэлгүйн гэдэг энэ гурван хүний хоол ундын зовж нэг гэрт амьдарч гал усын дөлж тэгжл би одоо энэ урлагийн том тэр алтан үеийн хүмүүсийн 20 нас нагц зүгжсэн л их баярлдیں۔ Хүнд дандаа инээд хөгжүүн баяр баясгалан бэлгэлж явдаг ийм хүн. Ийм хүн чинь сэтгэлнийх тунгалаг байна. Сэтгэлнийх ариун байна. Их хүнд сэтгэлийн өглөгч ийм хүн байгаана. За хүүхдүүд ямар хоол идэхүүгээр нөх гой гуралтай хоол хийж өгдөг гэсэн. Бид нэр гоё юм их. Би ер нь баг чатд орж үзээгүй л дээ. Тэснийх том дугуй гэр шиг юм байха хаана байхгүй юм тоон байхгүй юм. За гэр шиг юм байлаач бодоод хараалаа. Тэгээл тэр зүүн талаар нь тойроод л явж ирсэн нэг нөгөөд л явал орчлоо. Тэгсэн чинь нэг цонх байдгүй юм удаа гэд ингээд хараад зогсчихвэл
Тэгснээр нөөдөл ч орохоор л эргэд л орох гэсэн чинь их муха өндөр малгайтай шар хувтастай. Ингээд шилэм зөөсөн буутай энэ зогсч ухаалт. Ээ бурхан минь нөгөө гитлер гэдэг нь энэ багт надад хайд дууссан болохоор ингэж бодоод л ингээд харж ясал гинтэл нөгөө сэлмийн аваад ингэх шиг л боллоо. Тэгтэр л эргэл цутаац. Хоёр цаг гадаа суулаад одоо яа хоруулахгүй юм тэрхэн шиг. Тэгснээд үлсэн суудлаа гараад өгөө чи яамаад гэнэ. Би ийм хүнээс айгаад л гээд тэгсэн. Тэгсэн манай нөө таамрын мэддгээр бол юусуутэ хөрх юм. Дугар санжаа нөө. Тэр тэгжээд хөө лусангойл байна лээ шүү дээ гэж байна. Элдвочер кино театрт 1948 онд тоглогдлоо. Тоглолтын дараагаар зарим нэг томоо муутайхан шиг залуусууд лувсангуайг муу далай, муухай далай гэд чулуугаар шидэж байсан гэдэг нь ортой юм шүү. Энэ яагаад тэрвэ? Тэр дүрийг хүний сэтгэл зүрхэнд бүр шингэтэн, чихшитэн, дургүйсэтэн тэгж гүчтэй тоглож чадсан учраас тэр хүн Балчир баг үзэгчдээс чулуугаар нүлгүүлж байсан нэг ёсны бас нэг шагналч юм шиг, нэг ёсны өгөөдөлч юм шиг ийм юм болж байсан юм. Чи намайг танихгүй байна даа. Чи шагтар байна. Юу? Өөрөө айцсан хүүхэд үлдгүй гэдэг. Мардхын хазгааг ихчил болсон юм. Өглөө кинонд жанжимэн би өөрөө дэгдээд харчихна гэж хэлж буй ламтныг хараад зураач марзан шарав гэж ийм л гэгэлгэн цайлган сэтгэлтэй уран бүтээлж байжтэй гих бодол зурс хийдэг. Ирж яваа цаг киноны багая, давааны цаан даваа киноны малчин өвгнийг харахад хал үтсэн хашир малчин гэж ийм л байдаг гих дүрийг үзэгчдийн сэтгэл үлдээж чадсан. Тэрээр баг дүрийгч баг гэлтгүй сэтгэлд хоногштол бүтээдэг өвөрмөц онцлогтой жүжигчин байлаа. Энэ хүн бол зохиол бичигдсэн жижиг дүрүүдийг зохиолын жүжигийн зохиолын гол дүрийн хэмжээнд авчирч боловсруулж чаддгаараа бол жижиг дүрийн одоо уралдаг уран ухааны мастераа гэж ингэж ярьдаг яриа бол оргүй биш үнэн байна гэж би театрт дээр ажиллаж байсан олон он жилүүдэд жижиг дүр дээр ажиллаж байгаа жүжигчдийг харж байхад энэ хүний тэр өгсөн тодорхойлт бол үнэн байжээ гэж ингэж боддог. Тэгээд лусангон тэр далай гэдэг дүр болоод бүр одоо ингээд эргээд судалгааны улс орны намнаас харж байхад өөр их бүтээсэн байдлаас бодож байхад бол тэр үзэгдлээс үүдэлт гарах тоолондоо тэр хятад худалдаасныг бол одоо шунхай залтай энэ төргээд одоо 8 айчин тэр одоо муудлаас нь биш бас тэр үнэхээр энэ тэр хүний пагм гэдэг тэр одоо шунхай хавгаан охинд бас нэг талаараа сэтгэл алдартсан байдлыг давхар өөртөө тээж гаргаж ирсэн. Энэ торийн цэцэрлэг гэдэг чехвийн одоо тэр сонгодог зохиолд лувсангуй цэцэрлэгч өвгөн газрын эзний одоо зэсэрлэгийг хариуцдаг тийм өвгөн байж байсан. За газрын эзэн одоо дампуураад тэр их газар эдлэнгээ тэр үржимстэй зэсэрлэгэ орон байра өр төлөөсөнд өгөөд бүр мөсөн орхиж явах бас. Тэгтэн пирс өвгөн яасан. Эзнээ хайрлаж, эзнээ өмөрч, дулаан өмрөг гуфтас олж өгч явуулах гэж Вашингтонд орсон. Тэр хооронд нь Вашингийн гаднаас нь банзаар хадаад дүгжсэн. Тэр хүний хүнлэг, ариун, нинжин, эрхэм сайхан сэтгэлийг лувсангуй хүний сэтгэлд ёстой бас шингээж чадсан. Мундаг жүжигчин шүү дээ. Ер нь би лувсангуйгаас тийм дүрийг муу бүтээжээ гэж би хараагүй. Их одоохон дараг сайд ч юм уу том тушаал тоглодгоо игэл жирийн хүний игэл жирийн амьдралыг маш нарийн үзүүлдэг нарийн жүжигч байсан юм аа.
Лувсангаа ер нь тэр дөрүүдээр Монголын ард түмнийс бий байтугай Монголын ард түмний сэтгэл манай уран бүтээлийн сэтгэл үүр тэмүг үдсэн үн дээ. Бидэр марцсан шарын тэр жанжимд дэгдээд ялж. Тэр ихгүй. Тэгээд бас ингээд түүн кино тэр цогтойж тэр лигдэн анаас тэр сэлмийн аваад тэр яж байгаа бас ер нь жижиг дүр гэлтгүүгээр тэр аамир тэр театрын тэр театр бүтээсэн тэр гэрэмлийн цаг дээр одоо ган томрах тэр Ленин тоглоол байж хахныг данх барайл яваад байдаг тэр ер нь би оюут байхдаа 76 77 үед гэрэмлийн цаг нэг тоглоход мөнгө төрж өгсөн нэг биднийг нэг авч үзүүлжсэн. Тэгтэл тэр бол аамир яваад жижиг дүрийн мас хамгийн сүүлийн хин уран бүгэл бодсон шүү дээ. Тэгээ тэн дээр одоо их бие муутай тоглосон. Тэгээ над тэгж зурсан дахт наваад явшин. За одоо би ер нь барахлаг уулаа их л ядарч байна шүү дээ. Ямар ч л гэсэн энэ зорьсны хайнал кинонд тоглоод үсэндээ хоогд. Тэгээд бид нэр өглөө гаргаж өгөөд явсан. Тэгээд киног нь үсэн ч үгүй ямар сайхан гэж бодож байна. Оо би энэ муутсан охноо өрөвдсөнгөө тэрний ерөөсөө хараад үгүй л зүгэлэгтэй. Үнэхээр энэ сайхан болсон. Сайхан хүүхдийн аав, ан авийн хорхойтон, ардын дууны мастер, яасан өгөөмөр хорвоод өгөөжтэй амьдраавэ. Хиндээч нэгэл зангаараа нүхт дөөн тусархад, шавнартан илгэсэг, нарига инээдээр харцаараа үйлдэлээрээ сургадаг хим бүхний нөхөрлөлийн гүүр гэлтэй. Инээд хөөр баяр баясгалан бэлгэлдэг сэтгэлийн их өгөлөгч байлаа. Лувсангаа бол таруу их агнал. Таргуунд дээр лувсангаа машин олж гоод хоёулаа таргуунд явдаг. Тийм их хөшин шог зантай их эгэл жирийн мөртлөө их тэр зорьсон үйл хийхдээ үнэнч одоо таруу гэдэг чинь бас амч бүхэн далагддаг тийм амт биш. Лувсангаа бол буугаа тава тава явчихна. Тэгээ тава тэнд очороо гэхдээ тэнд бас нэг хэдгуурын тарга өнөгдсөн байж үү. Ингээ бид нэр 1963 оны 9 дугаар сард юмсан Хэрлэн голын дээд гүүрэн дээр 2 хоног очиж амрах ийм эрх олгосон. Тэгээ Хэрлэн ортолоо. Хэрлэнд очисон хойноо Лувсангаагаас би ёстой садал угойл нэг ваах юм гойлаа. Юу гойсон бэ гэхдээ буугаа гооч ээ. Намайг нэг ганц буудуулаад өгөөч. Би ч таргууны махагтэр ухаалддаг тийм нуусгүй гэж ярьдаг шиг тийм хүн л дээ. Тэгсэн чинь хавруулдгүй ээ. Нэг бүтэн өдөр гуугаад болсонгүй. Хоёр дахь өдрийнх нь өглөө харин ашгүй надтай суг лусангаа явах болдго юм байна. Хоёулаа таргуунд мөчгөлөө. Би буугийн барьсан. Одоо нэг буудах эрх авсан. Таргуны шар газар гэрэлтээд сахал нь бараг гозгонох шахаад ингээд тийм ойрхон очлоо. Тэ бараг барьж авч чаддаг хүн бол бариад авахар шахуул гэж хэлмээр. Дараад л орхисон ч байдгүй. Тохой гарын жихдээд миний сум хангийн хантер. Тэгсэн чинь ээ нохой долоо ингэж буудах гэж байдгийг юм уу? Бас тэгээд буу гэд байгаа шүү гэж намайг Мөрөн дээр минь сайн алгадаж яваад буугаа аваад яваад өхөн дээр. Сайхан анчин хүн байсан. Аа тэгээд ангийнх нь амд явхаан зэрэг дарамт чадрын манаах руу үргэлж утасчаал лууяа ирж гэнүү гэж утасддаг. Тэгээл ирлээ гингэдэн бүгдээр авч яваад тавгын боодог. Цуслан дээр 100 модон дээр гараад нэг аав нэг анд яваад ирэхлээр нэг байхан таргуутай ирээл. Тэгээл тэр таргуны арсын нийлт хэл хизүү гэдэгс. Тэгэл ингээ хатаачаал ингээ зуслангийн гэрийн гадаа ингээл бүх таргууд ингээл хатаал тэлэл ингээ хатаачаал тэр олон таргуй чи одоо нэг тэр үед одоо нэг алаад ирэхтэй нэг 50 60-ыг алддаг байсан юм ааш.
Тэгэл тэр тарганы ярс нь хатаачаа за маргаа шөшөөний унтаа босхдоо маргаа сүглөө энэ хатаасан тарганы ярс нь яаж илтэндэл гэж боддөг л байсан. Тэгтээ би лувсангаа хүүхдүүд их баярлдгийн. Яагаад вэ тэр мантуу зэцэн хатан кинон дээр одоо энэ чим тосргой буу тоглоод лувсангаа нэг жоохон дур тоглоод дөрвөн хантай гэр өрцсөн байсан яг манай хартаатал. Тэгэл одоо нөгөө догшаар тоглодог нэмсрах битэрийг ингээд дуутаад нэг юм хүрэн нэг тийм ширэн зөнхтэй тэрнээс энэ яд маягийн энэ ламаагийн гэх батлууд гаргаж ирэв. 100 100 грамм л өөр илүү өгөхгүй шүүгээл одоо тэр миний аав тоглодог нэмсрах би тэр үчи ямар арих уу гэж жоохон тийм том үсэн дэрэг. Тэгэл нэг 100 грамм над нэг боорц өгөөд эсвэл нэг ээ өгдөг. Би авд үнхээр хайртаа яагаад багтаа ч гэсэн өвчин тусааг багтаа ч гэсэн ер нь авда илүү. Тэгээд ингээд авда баяр яслаар би авда цалинга буухаар цалиндаа хаа дээжээсээ авда данд авцардаг гэсэн. Тэг авда давсарж өгөхөд юу мана ав жоохон бас яд амсдаг байсан. Тэгээд баярлуулах гал авцар. Тэг бойноо олох дээрээ зэрэг бэлгүү гэж байгаа нь болохоор зүгээр ингээд цамц юм уу нэг өмсөх зүүх тийм авцараад өгчлээ. Би болохоор нөгөөх Эх чи авцраад өчтдөг байсан байхгүй юу? За өнөөдөр шинэ юу тоглож байгаа л аав надаа ямар гоо тоглох вэ? Живтгээ юу ягаар гэд үрлж хэлж юу яаж удаа. Тэгээ заримдаа очиод бидэртээ үздэг байсан тий. Тэгэл гоё болохоор бүгдээр их баярлалаа сайхан боллоо. Яста ийм сайхан дөрөлтэй л гэдэг баяр хүргэдэг байсан бид нар очиж. Тэгээд ээж санаа зовдгээ. Тэгэл оройлоо чэжлэхэл авч өгнө. Бид чи шуугалдаад юм яах вэ? Тэгээд нойд нэг өрөөнд орчход хаалга хачаал оройл уншаал чэжлэл гэдэг юм байсан шүү дээ. Одоо нэг сургууль дайсан үеэсээ тэр Гимийн урд кино гэж үсчээсээ сандгийн. Гимийн урд кино чинь 50 хэдэн он дугаарууда номоо малчид сандаг давтаалаа. Тэгээ би энэ том ихчтэй офтер хойд цусны шадвуулын цус нь манай гарч байгаа цуслангийн юуны чатарда юу цуслангийн кино клубт гарч ирсэн. Тэгээд очиод хоёлаа үзээ сууж ирсэн. Аав ээж нь тэр гертэл үлдэхгүй бид хоёр дүүнэч жоох юм чи үлдсэн. Бид хоёр ари том нь болохоор хоёлаа очиод үзсэн. Тэгээд очиод үзээ сууж манай их чуулаад аавыг бух мөрөглөө гэд дууга дууга хэлнэгээр бух мөрөх гэдэг нь аав гэд ойлоод тэгсэн чи тэнд үзчээ суусад бүгд энэ ялда төхөрөлдөд шалж ирсэн. Тэгээд ирээд аавд ярьсан чинь өвчтэй зөльгүн чи би гертэл үлдээд унтчихаад юу яаж ясан чи тэгхгүй яхан таныг яг бух мөрөх гэдсэн чи гэд манай их чуулаад ярьж ирсэн. Нэг өдөр би ингээд нэг өдөр үлдээ хэллээ энэ лусан гэдэг хүнийг алаг морт гэдэг юм гинлээ гэсэн юу нэг нэ айлгэж гэсэн бид таг дугаа болчихсон гэсэн эргэж ирээд гэж дахиж хэлвэ та нар тэр үгийг гэсэн араа гээд нэг юм алаг морт гэдэг нь алга болох гэж үтэл бид нар хэлсэн байхгүй нэг юм явж яста гадраас юм ингээд түүгээд үзээд л тэгэл тэрийга ингээл үзэл бид бид цаашлаад гадраас юм үзээс амандаа идэх гэж би шогчилдэг байсан. Тэгсэн нөө муу юм амууд чи төгж гэж би тэгж шоолдөг байсан. Ястаа нэг Монгол хүний нэг нүнжигтэй замтай хүндээ зангна хувирна варна гэж бол байхгүй. Энгийн бахт хүртэл бив нэрээ тоглож байгаа тийм үнэн сэтгэлээсээ нэг нэг нэгэ явуулж байгаа. Тэр сайхан бив нэгэ тэгж шоголдог тэгдэг Тэгээ тэр хоорондоо тэр тижээ хизээ би тэгжил чи тэгж чад тим байлаа юм байлаа гэд хоорондоо ярьж байгаа тэр яриа тэр харьцаа бол над их нөлөөсөн болов уу гэж дотроо боддгийн. Аав ирэхэр чинь тэгэл одоо бид нэр мөнгөтэй болон далах маалах жихэр үчид илбэг болно гэдэс баярлал аавыг баригдаа сурдээс мөнгө урдаа авасаа гэж баярлал суулцгаад тэгэл автобус эргээ театрын автобус ирлээд ааха галуралтаа бүгдэр гүйчсэн гэсэн ер нь манай аав хүүхдэдээ цаг индэг үү айгүй тийм сайхан харцараа л удирдах тийм хүн байсан төрхтөр төрчөөд ээжиг төрчөөд ээжэл гончил сундагаа гадаа тарчаад за юу юм лувсаа гэсэн чинь хүү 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 гэд орилж ирсэн гэж. Тэгээд ана таван эмгтээ дөрж байгаад ганц хүү дөрсөн чинь аа манад маш их баярлж яв. Надад маш хайртай байсан. Тэгэл тэрэнд чинь ерөөсө баригад явах болгон тэр молоко уух их дуртай байсан. Тэгээ баригад явах болгонда тусдаа тэрэнд энэ ядан сөргийн молоко шүү гэж эсвэл молоконы мөнгө шүү гэж тусдаа үлдээчдэг. Ерөөсө гомчих сумлаад байш мөнгөний өвөр. Гомчих сумлаа маа чи энэ миний хүүхдийн молоко том юм надад хоёрын таслаа чи. Хариуцлагатай гэж гонцгос сумдугаа загнаад тэгээ гонцгос сумдугаа тэгээ цахиа явж исэн юм аа. Амжилттай яваа эрх хүмүүрийн ард ухаантай эмэгтэй байдгийн нэгэн жишээ энэ.
ловсонгоан ханийг энгэш гэж худалдааны салбарт насааран ажиллаж хүүхдүүдээ өсгөж хүмүүжүүлэхийн зэрэгцээ орсон гарсан хүмбүрт ундуурстай халуун дулаан үг яриатай торгон ухааны нарийн сүлжээ байла. Аа болж мөнгөийг олж ирнэ тий. Тэгээд ээж болоо зөксүүл харамж авдаг гэсэн. Өглөө босоо нөө олуулаа юм чи манай ээж. Ингээд бид нэрс олуулаа 9 бүгдэж ин гэдэг чинь бас хэцүү л байсан баг. Тэгээд ингээд өглөө босоход ингээд 2-2-оор нь ингээд бид нэрс гал тогооны юм дээр ингээд маасан дүрхэд талах ингээд яг 9 ширхэг талах ингээд бүгдийг ингээд бэлдээ тавьчихсан. Тэгээд тэрийг нэг л талхаал эдэн 2 ирчим гой маасан дүрхэд ингээд амталсан юм надаа талах. Ингээд ээж бэлдээ тавьчихдаг. Өглөө ирт бас. Тэгээд тэрнийг л бид нэр ээдэн. Бид хоёр үргэлж цуг явдаг. Амгрогаар цуг явдаг. Одоо нэг амралтын өдөр ч гэсэн энэ хаш уулаад гараад явчихдаг шинэ хаслаа хаяулаа явгаан. Ийм байс. Намар нахиалсан мод кинонд аавынхаа баг залуугийн дүрийг үлдээгээд бурхны орныг зорьсон жүжигчин Нямсүрэн бол 3 дахь хүүн байлаа. Зүгээр суухаар зүлгэж суу гэж юмхнаар юм хийдэг ажилсаг аавынхаа хийсэн бүхнийг дурсан суухад багталтай. Их ажлын хажуугаар амжуулаад хийж өгдөг гурилтай шүлийг нь одоо ч үгүйсээр л. Цагаан сар ингээд болно. Тэхэл зэрэгэл аяггүй их том ууц тавина. Ууцыг бол маш их гоё том сүлдтэй их том ууц тавина. Тэгээд тэр үед чинь махаор байла. Мөнгө нь олоо байлач гэсэн махаор. Тэгээд айлуудэр аяггүй их явж байгаа цагаан сар төгөхтэй зэрэг их шилжээж их сайхан том ууц тавьдаг гэсэн. Цагаан сар болохоо зэрэг бас авч ийн боово дандаа өөрө хийдэг хэм боо. Тэгээд энэ хідэн бандираа суулгачаад бимбигээ нухуулж ирсэн. Эдэж гараач хөлсө гартал бимбиг нухуулж байгаа. Тэгээд боово энэ ууцаа өөрө чинь бүх юм өөрө Монгол улсын засгийн газраас тогтоох нь Төв аймгийн Баянцэгцмийн бүрэн дунд сургуулийг Монгол улсын гоё жүжигчин Лувсан Балдангийн Лувсангийн нэрмжт болгосон бай. Монгол улсын ерөнхий сайд Баяр боловсрол соёлын шинжилгээний сайд Бодор Макс. Дуудах нэрийг эцэг их, дуурсах нэрийг өөрөө гэдэг. Унган нутаг Баянцэгцмийн дунд сургууль Лувсан Балдангийн Лувсангийн нэрмжт. Түүний үйл хэрэг уран бүтээлийг хүүхэд багчууд үзэж үлгэр дуурайллаар өсч хүмүүжж байна. Чихтийн сайхан цагаан сэтгэлтэй хүнийг дандаа хүмүүжүүлэх талаар нь бодно. Заримдаа бас хүн чинь осолдож өнтөх гэж байна л да хүн. Тэгэхэд чинь одоо ерөөс цөмөрөө л очив. Гэр хамгийн наад зах нь одоо нёгийг өвдлөө гэхдээ зэрэгэл ингээд самбар дээр бичиэд гаргах чинь нэрийн тэр тэдний саадлагууд тэдэн зөвхөн очиж эргээрээ тэдний өдөр дараа нь ингээрээ гэлээ. Тэр өдөр бүр заавал эргэн тэрнэ. Эргээгүй бол одоо мөшгөө мэтэ амтэн сайн эргэснө гэж асууна. Тэгээд бид нэр эргэсэн гэв үү заа заа гэд бас улаан алгамтаа тэмдэглээд байгаа юм уу? Эргээгүйгийн цаг нь юу тахиж уулах нь? Их баян баялагтай ажээ. Ийм баян ертөнцид ирсэн хүмүүс ихийг бүтээхдээ зүгээр л нэг амьдрсэнгүй. Ирээдл буцдаг хорвоод үдлээд явдаг нь хүмүүний зам юм. Хийсэн үйл хэрэг нь хэлсэн үг нь тодоос тод үлдсэн суу тавьяастан. Мөнх настай мөнгөн дөрөөтэй алаг морины лувсан мартахгүй. Мартахгүй байхын шалтгаан бий. Хүн байхын учир зангилааг тайлж, эцэг байхын ариун үргийг итгэл төгс биелүүлэх нь үргэлжлэл үр хүүхдүүдээс нь харж болохоор. Үртэй хүн жаргаж, үндэстэй мод дахиалдаг гэдэг. Зөөлн дулаан харцаараан айлгаж зэмэлдэг, зөнгөөрөн эрхлүүлсэн аавыгаан зөндөө их сандаг аа.